1990 онд Монгол төвсгөл болсон. 70 жил ноёрсон социализмын нийгэм нуруунч ардчлалын нийгэмтэй болсон. Нийгэм солигдсоноор ерөнхийдөө монголчуудын амьдрал эмгэх замбраагүй болж хөл толгоо мэддэхгүй нэлээд үүмэлдэж эхэлсэн л дээ. Улсын гих тодтолтой үйлдвэр завод бүх юмуд ажиллахаа больж бараа бүтээгдэхүүн ховордож одоо усаас энэ бүхнийг зохицуулахын тулд байнгын хэрэглээний талах мах энэ бүтээгдэхүүнүүд одоо картанд орж толооноор хүмүүст өгдөг болж эхэлсэн л дээ. 90 оны энэ хувьсгал гарснараа сайн муу хоёр талыг авчирсан гэж ярьдаг л да. За, эрэг тал нь бол мэдээж хүн болгон эрхчлөөтэй болсон. Өөрөө өөрсдийнхөө төлөө өөрсдөө амьдрдаг болсон. Хүн болгон өөрсдийн одоо хувийн бизнесийг эрхэлж эхэлсэн, өөрсдийн хувийн капиталтай болж эхэлсэн. А тэгээд бас хаалттай байсан нийгэм чөлөөтэй болсноороо барууны гих тэр хаалттай байсан ертөнц нээгдэж одоо барууны соёл хүмүүсийн өмнө үзэж хараагүй нүд амын бүтээлгсэн юм гой сайхан содон юм маш ихээр орж ирсэн. Тэгээд энэ бол мэдээж сайн тал нь. А сөрөг тал нь бол мэдээж бүх насаараа улсынхаа төлөө амьдэрсэн, улсынхаа төлөө улс намын бодлого шийдвэрийн дагуу бүхнийг хийж одоо урайл озонгоо хийж одоо тэгээд мэдээж цалингаа аваад сайхан амьдэрж ирсэн одоо тэр үеийн сэхэтнүүд сайд дарамаар гэдэг энэ хүмүүс бол мэдээж энэ байдлаа бол мэдээж зөгцөж амьдрахад маш хэцүү болсон. А энийг бол мэдээж тэр социализмын үед золиос болсон хүмүүс гэж бас ярьдаг. Тэгээд тухайн үед юм ховор хомс ийм байснараа хүмүүс бол тухайн үеийн хүмүүс илүү их амьдралын төлөө юмыг болгож бүтээхин төлөө илүү их юм эрмэлзэлтэй дайчин одоо юм хүсэл тэмүүлэлтэй байсан гэж би боддог. Тэгээд манай кинон дээр бол энэ бүхний тухай өгүүлж байгаа. Тухайн үед бол бүх юм маш их үн цэнтэй байсан л да. Нэг юм 60 минутны 10 өргөө дуу хийсэн кассет гэдэг бол маш үн цэнтэй байлаа шүү дээ. Одоо надаас жишээ нэг найз маань гууж авсан бол тэрийг маш хариуцлагатайгаар яг сонсоод дууг нь хуулж авчаад буцаагаад дараагийн өндөд маш хариуцлагатайгаар хүлээл гэж өгнө. Ер нь бол тэгэл кассет бидний тэр үеийн нөгөө одоо хамтлагуудын палкад тэгэл киноны видео кассет энтер бол маш их үн цэнтэй байсан. Бид нар бол энийг бол үнэхээр нүдний цэцгэн мэт тайлж бие биендээ дамжуулж сонсч тэргүүрээ гоё сайхан бүхнийг мэдэрч ирсэн. Тэгээд энэ нийгмийн өөрчлөлтөөс хойш бол Монголд олон юм орж ирсэн л тага. Тухайн үед бол Монголд хоёрхан суу байдаг байсан. Монголын үндэсний телевиз нэг нь Оросын ОРТ-гээд хоёрхан суу гардаг байсан. Тэгээд энэ нийгмийн өөрчлөлтөөс хойш бол МТВ Монголд анх орж ирсэн. Тухайн үед бол кабелийн суу бас гарч ирж ирсэн. Айл болгон кабелийн суугатай байдгүй байлаа. Одоо нэг орцонд гэхэд ганцхан айл кабелтай тэрүүгээр МТВ гардаг. Тэгээд тэдний дэ МТВ үүсгэх гэж бүгдээ одоо орцоороо цуглуулж агаад орой ээж аваас нь гуйжаад бөөнөрөө орж МТВ үүсдэг байлаа. Тэгээд МТВ-гээр бол тухайн үеийн гарч ирж ирсэн дэлхийн бой бэндүүдийг анх удаа харж илаа. Анх удаа бой бэндүүдийг хараад бүр ирүүн мэлтэрч илаа. Үнэхээр их гайхаж илаа. Ийм гоё хамтлаг гэж бас байдаг юм байжээ. Ийм залуучууд хоорондоо нийлээд хамтлаг байгуулад ингээд дуулж явж болдго юм байна гэдгийг тухайн үед тэндээс олж харж илаа. Тэгээд энэ хамтлагуудыг үзээд бас хамтлаг байгуулах юмсан ирээдүйд хамтлаг байгуулад ингээд дуулаад тайзан дараагаад ингээд явах юмсан гэж хүсэл мөрөөдлөө автчихсан бол олон залуучууд байгаа. Тэр олон залуучуудын нэг нь бол би өөрөө сууж байна. Тэр сайхан юмыг үзээд хүсэл мөрөөдлөө автаж үлгэр дуурайл болгож өөрийнхөө гайс хамтлагыг байгуулж байлаа. Хав байхыг бодсоо би чиний садаад цаг дэмтэл цаг мөцөнг гэж юу чиний гэж юу хатдаг бас хоёрыг миний сэтгэл таасангүй сэтгэлээ чамаг би хайрт дурдж явсан хүн дээр тэгэд би чадах амсаж явсан охомэн чиний сүг гэж юу чам. Тухайн үеийн одоо Монголын байгуулагдчихсан бой бандууд бол бүгд л ер нь энэ замаар л явж байгуулагдсан байх гэж би бодож байна. За тэгээд энэ бүхнийг ямар ч илүү дутуу хачиргүйгээр яг бодит амьдралын энэ түүхийг та бүхэн манай киноноос харж болно. За энэ хүү киноныхаа зохиолыг би одоо энэ үед амьдэрсэн
хүний хуваар бас миний болоод миний найз нөхөд орчин тойрон хүмүүс тохиолдсон юм бодит үйл явдлууд дээрс толгуурлаж зохиолоо бичсэн. Кино бол мэдээж нийгмийн түүх болон үлддэг. Би бол тухайн үеийг энэ хүнд үеийг монголчууд хэрхэн яаж туулсан бэ? Яаж амьдарч ирсэн бэ гэдгийг хүмүүст үлдээх юмсан гэж маш их бодож явдаг байсан. Тэгээд кино хайсанд энийг мөнхрүүлэн үлдээ гэж шийдсэн. Мэдээж хойч үе, ирээдүйн хойч үедээ энэ үеийг үлдээе гэж бодсон учраас киногоо бол чанарын өндөр түвшинд хийхийг зорилоо. Тийм ч учраас кино багаа бол кино багийн хамт олноо бол кинонд ажилласан туршлагатай маш сайн баг бүрдүүлэх хичээсэн, маш сайн баг бүрдсэн гэж би бодож байгаа. За киноны ерөнхий зурглаачаар бол очхирл ажилласан. А киноны зураачаар хүрлээ ажилласан. Хүрлээ бол бас маш олон кинон дээр ажилласан юм туршлагатай зураач байгаа. За киноны гэрэлтүүлэгчээр манай олон кинонд ажилласан одоо хэн болгоно мэддэг гэрэлийн мастер Баг Ах маань киноны гэрэл дээр ажилласан. Киноны дууны найруулга дээр Land Sound Studio ажиллаж байгаа. Бид нэр киноныхаа дууг одоо мэдээж сайн дуурахын тулд бүтэн дуу оруулалттай 5-ны дууралттайгаар хийж байгаа. Киноны хөгжмийг X-Beat хамтлагийн гослон гитарчин Түшхэ маань хийж байгаа. Киноны дуу бол маш чухал. Одоо тухайн үед бол бидний сонсч өссөн хамтлаг бол Харан хамтлаг. Харан хамтлагийн дуунуудыг бол тухайн үеэс бүгд сонсдог байсан. Тийм болохоор энэ үеийн тухай кино хийж байгаа учраас энэ үедээ одоо ямар дуу наалдах вэ гэж маш их бодсон. Харангийн дуу бол үнэхээр их энэ кинонд дээр зогцож наалдна гэж бодсон. Тийм учраас одоо Харангийн ах нартайгаа ярьж байгаа албан ёсоор зөвшөөрлийг авч Харан хамтлагийн Шүүдэр цэцэг Амьдрал гэдэг хоёр дуу бол энэ киноны дуу болон ихшүүлж байгаа. За тухайн үеэс хойш бол мэдээж маш их хугацаа өнгөрсөн. Одоо бол 30 жил өнгөрсөн байна. Тухайн үеийг бид нар одоо кинон дээр авчрахын тулд бол тухайн үеийнтэй холбоотой бүх юмыг цуглуулж одоо манай зураач, манай зургийн дарга нар маш сайн ажиллаж тухайн үедээ холбоотой бүх юмыг цуглуулж кинонд ашигласан. Дээр нь бас үнэхээр шийдэж болохгүй юмнууд бол байгаа. Одоо 1990 онд хэрэглэгдэжсэн юмнууд бол одоо баахгүй болсон байна. Байрлал, байгууламж, тухайн үеийн гудамж, тухайн үеийн машин, тэрэг гээд бүх юм одоо баахгүй болсон. Энэ бүхнийг бол хаанаас чаагаад олохгүй болсон. Тийм учраас энэ бүхнийг бол графикар шийдэхээс өөр аргагүй болсон. Тэгээ манай графикч төвшөө бол тухайн үеийн хороолол, хороолын гудамж, одоо тухайн үеийн хар цах, одоо юу гэдэг нь энэ бүх юмыг бол графикар маш сайн хийж гүйцэтгэсэн. За киноны дөрүүдийн хувьд бол манай кинон дээр маш олон насны ийм дөрүүд гарч байгаа. Зохиол дээр бол бичгдснээр тэр зан хараактартай нэгэн ойрхон тийм жүжигчдийг кинондаа сонгож шалгуулж авч тоглуулсан. Залуучуудыг тоглуулсан, дээр нь бас мэрэгжлийн ахмад жүжигчдийг бас кинондаа сонгож шалгуулж тоглуулсан. За бид нар сонгож шалгуулж зарлчаад гол дүрийнхаа эмэгтэй Батчим гэдэг дүр дээр бол гол дүрийнхаа эмэгтэйг бол үнэхээр олж чадахгүй явж исэн. Тэгээд олон жүжигчдээ сонгож шалгуулт хийгээд яг тохирох хүн олдохгүй байжгаад нэг удаа бид нар Дуучин Хишиг далайг гол дүрийн эмэгтэй туслах дүр дээр пробонд оруулъя. Хишиг далайг дуудсан. Тэгээд Хишиг далай пробонд хурж ирээд за чамаг ийм туслах дүрийн ийм жүжигчин дээр чамаг ийм дүр дээр чамаг проб хийя гэдгсэн чинь Хишиг далай өөрөө хэлсэн юм аа айгүй зөрөгтэй тэр надад аюух таалагдсан. Би туслах дүрд биш энэ гол дүр дээр чи үзүүл яасан бэ? Би энэ дээр чи явж үзээл та гэж өөрөө хэлсэн. Тэр зөрөг нь надад үнэхээр таалагдсан. Би бол одоо өмнө нь олон жүжигчтэй хамтарч ажиллаж байсан. Тэр жүжигчэд хурж ирчээд, пробонд хурж ирчээд яг өөрт нь оноогдсон тэр дүр дээр л пробо бичээд, пробо өгчөөд явдаг болохоос ш. Би энэ гол дүрд чинь үзээлтэй гэж тийм зөрөгтэйгээр дугарч исэн тийм жүжигчнтэй би өмнө нь таарж байгааг үлдээ. Эхлээд бол тэгээд би энэ гол дүрд чинь пробо гэж үзээлтэй гэж маш зөрөгтэй хэлж чадсан шигээр энэ Батчимгийн дүрд бол маш сайн тоглож чадсан. Гэхдээ манай ээж хамт дургу. Ээж хэлдгээр чи бид хэзээ ч зэндэ таарахгүй.
зүгээр л гутамжтай цайлбан байлгаа. Тухайн залуучууд бол юм үзэж нүд тайлаагүй харанхуу бүдүүлэг байсан. Энийг бол одоо нуугаад яах вэ? Юмны сайн муу, одоо аль нь зөв, аль нь буруу энийг бол бас сайн ялгаж мэдэхгүй тийм залуучууд зөндөө байсан. Тэгээ энэ ийм залуучуудыг ашиглаж буруу юмд уруу татдаг, буруу зам руу түлхдэг, гар хөлийнхөө үзүүрт зарж одоо тийм ашигласан тийм хүмүүс бол мэдээж байсан. Тэгээ ийм хүмүүсийн төлөөлөл болж одоо манай кинон дээр эсрэг дүр болж Аянгаа гэж дүр бол гарч байгаа. Одоо энэ Аянгаа гэдэг дүр дээр бол Монгол улсын гаёч шүжигчин Жаргал сай хаахт болсон. Нэг үү да? Та нар байх хэвэл үү? Наа? Байлчин. За энэ киног яагаад хийх болсон бэ гэвэл нэгдүгürt ийм үе бол дахиад тохиолдохгүй гэж бодож байгаа. Ийм үе бол энэ бол их юм онцгой юм содон үе. Энэ дахиад тохиолдохгүй учраас энийг одоо түүхэнд кино хайсанд мөнхөлж үлдээе гэсэн нэг зорилго байгаа. Хоёрдугаарт тухайн үед бол бүх юм ховор байсан учраас хүмүүс маш их юм ирмэлцэлтэй амьдардаг байсан. Одоо бол анзаарж байхад бүх юм илбэг хангалуун болохоор залуучууд бол маш их амьдралын төлөө ирмэлцэлгүй болсон байна. Одоо бүх юм дээр хайр дурлал үерхэл нөхөрлөл ажил хөдөлмөр гэд бүх юм дээр ямар ч юм идэхгүй сул дорой юм ирмэлцэлгүй болсон харагдаж байгаа. Тийм учраас бол би манай энэ кино ялангуяа залуучууд маш ихээрээ ирж үзээсэй гэж хүсэж байгаа. Яагаад гэвэл та хүн энэ кинон дээрээс тухайн үед хүмүүс тэр хүндэтцүү үед яаж амьдарч ирсэн юм? Тэр хүндэтцүү цаг үеийг яаж туулсан юм? Та нарын аав ээж, эмээ өв, ах эгч чинь энэ цаг үеийг яаж туулж өнөөгийн энэ амьдралд та бүхнийг авч ирсэн юм бэ гэдгийг манай энэ киноноос ирж үзээсэй гэж би хүсэж байна. Манай киноны тасалбар бол та бүхнийг өөр нийгэмд аваачих ийм тасалбар юм аа. Тийм болохоор та бүхэн манай киноны тасалбарыг хулдаж аваад манай киног ирж үзээд өөр нийгмээр аялаасаа гэж хүсэж байна. Тэр нэгэн жил Монгол төвсгөл болж шин нийгэмтэй боллоо. Ардчлал. Дэлгүүрийн лангу хаосрч хүмүүсийн юм шиг бүх юм оронгоор өрхөн тэр. Хүмүүс зүгээр л миний хүү цааш яаж игээд амьдрах ёстой болсон юм. Өдөөлчлээ. Амьдрал юм да. Би юу н пүүс байгуулна. Пүүс байгуулаад пүүсний эзэн болно. Чи намайг таньдаг үстэй би танаа нүгэ ингэ тулгаа. Таньд байх хэрэгтэй. Имхтэй хүн чинь хизээ өөрө дөрүлж очдог гэсэн. Ой. Хоо, Ирис. Таны ханас авсан. Ахна өөрөө хэлсэн. Йоо, лайтай. Өвгөнд. Очоод уран яруу шүлэг шүү гэсэн урсгаад өгдөө. Йоо, танилцхуу да. Эмлэх тэмтэрэ юу ч байхгүй гинэ. Энэ эмлэгч нь өвчтнийхөө төлөө юу ч хийдэггүй мөн. Одоо энэ хил хаваа явцаа юу? За. Ахиж ирээд хэрэггүй шүү. За. Чи энэ гудамжныхын тань ирж, эцэгийнхээ нэр хүндийг гутааж болохгүй. Би зүгээр эзэн жигэр маалдад ирээд хэрэггүй. Би хэм хүүхдээ баймаргүй байна мэдүү. Замын дундаас цангаа хөргөлдөг аймхаа гүлгэнүүд. Чиний нүгөө яраадсан сайхан амьдралын юм уу? Чи миний ачаа шороо хөдлөгж яваага мартаа юу чи? Хүнд юу хэрэгтэй? Мөнгө. Би мөнгө олдох ажиллаж. Чамаг надтай олзож байгаа гэж мэдвэл яах вэ? Чиний харц чинь
хамаг өвчнийг илааршуулагч шидтэй буюу. Тэгэд наадах чинь өдөрийн кино юм уу? Ганц л амьдрын шүү дөхс юугаа бод тийм зүйтэй. Жарганаа хэдүүлээ жарган заяа. Дуссан басан чи юм уу да? Шүлэ бол.